За. За тэгээд заавал нэгдүгээр шингэж тэгээд шугамыг яах нь вэ? А арсаараа ингээд сайн уурээд яах нь хоёрдугаар нь дүүжлэдэ штатын дүүжлэдэ байгаа мод буюу хөрсөн цэрлүү сумаа за хийгээрэй хамтраад хоёр хоёроо хамтраад хийгээрэй наа нэгдүгээр шингэж За юу ажиллаж чинь? Юу ажиллаж чинь? Тэгт чинь За нэгдүгээр туршилтаас хилээд байгаа багш самар дээр бичээ. Яаж юм? Таталцаж байна уу? Таталцаж байна. За өшөө. Уфицж байна. За өөр. Өөр яаж юм? Яагаад? Түгүүдийг юм байна уу гэдэг юм бас бодъё. Яагаад? Үгүй ээ. Би нэг юм хэлэх гэж байсан. За. Сүүлд чинь үнэтэй зүгээр юм байна. Саранцан хүчин. Гэж үзчих дээ. Тийм. За, өшөө өөр. Өөр санаа юу байна уу? Яагаад энэ хоёр биетүүд сайн таталцж байна гэсэн шүү дээ. Багшаа нэмэг хасцсан. Нэмэг хасцсан гэдэг болохоор таталцаа байна уу? За. За, сэгүүл. Тодорхой зайнаас ойртуулсан байх энэ. Тодорхой зайнаас штатив байгаа энэ бүлдэд модрууга ойртуулсан хүн яасан байна уу? Таталцаа байсан. За тэгэхээр энийг юу гэдэг болох нь бичгээр юу гэж хэлж болох нь талцаж байна гэж үзэх үү? Талцаж төрхөцгийн хүч гэж юм байна. За тэгвэл нэгдүгээр туршилт. Багш сахмаан. Юусе ямар үсрэл байж болох нь? Гэзранч үсрэл байж болох нэ. Бидний өнөөдрийн үзэхэд байгаа сэдв маань юу байж болох нь гэхээр Санди Франч Хөлөөх үү? Франч Үзэгдэл байна. За өнөөдөр бид нар тэгвэл Франч үзэгдлийг судлах юм байна. За сэдвээ тавьчих. За нэгдүгээр туршилтын ха тодорхой хэрэг хийж байгаа. Зарим хөөсөн цараг байна. За энийг маань яг халбах шиг татхна уу? Татж чадчих юм зайнаас. Тэгэхээр энэ соронзон хүчинд байх нь уу? Байх нь. Тэр юу вэ?
байна уу? Цахилгаан. Цахилгаанчсан байх нэ гэж үтсэн юм тийм ээ. Цахилгаанчсан байх юм. За тэгвэл цахилгаанчсан юм бол би хэрхэн цахилгаанчдээ. За энэ би хэрхэн цахилгаанчдээ юм бол би хэрхэн цахилгаанчдээ байна. За энийг хэдүүлээ судлахын тулд туршилт 2-ыг хийнэ. За туршилт 2-ыхаа зааврыг уншичаад туршилт 2-аа хийнэ. За туршилт 2-дэр маань буурс байгаа. За та нарын ширээн дээр юм 2 буурс тавиатай байгаа тийм ээ. 2 буурсныхаа нэгийг ингэж нугалаад суур байгаа. Та нарын ширээн дээр энэ жижигхэн суур. За суурын дээрээ буурсаа нэг буурсыг ингэж нугалж байрлуулж тавиад за энэ хөдлөх боломжтойгоор чөлөөтэй байх юм шүү дээ. За тэгснийхаа дараа нөгөө буурсаа нөгөө агсаа үрхэн мэд тийм үү? Ингээ ойлцуулаад юу ажиглагч юу нэг юм хаах нэ. Шүт үзсэн. За ингээ туршаад үзэх үү? За ураа нөгөө уншчаа хажаа туршалтаа хийе. Юу ажиглагч юм? За маш сайн үрхэн мэд юм шүү дээ. Нэг уурсаа усан дээр. За яаж хөдлөж чинь? Өөрөө чамд зөвдөө хийж байгаа юм. Яаж хөдлөж чинь? Хм? Сурвалж байгаад яаж хөдлөж чинь вэ? Хатагдаад байна уу? Яач вэ? Манай энэ суурин дээр чөлөөтэй хөдлөх боломжтой бол тавьсан уу? Штат дээр байна уу? Бүгд нэгтгэв. За, юу ажиглаж чинь? За, юу ажиглаж чинь? За, хэлээд аваа. Бушин хоёр дээрээс хэлээ. Бушин хоёр дээрээс яасан байна уу? Сүрэн дээр бараг уурсыгаа авч хагаад нэг айсан дээр үрээд тавих нь вэ?
Ингээд тавьчих нь вэ? Тэгээд сул байгаа. Сул байгаа нөгөө буурсаа мөн адил арсаараа үрээд. За юу ажиглаж чинь нөгөө төвшөж үсгэн байна. За төвшөөр айлаа. Арсандаа сайн үхэн байна шүү. За тэгээ ойртуулж үсгэн байна шүү. Ойртуулаарай гэсэн байна тэ заавал тэр чинь. Юу ажиг хийж гэнэ үү? Энэ шатны шүү. Штатыг холдуулж байгаа. Юу ажиглаж байна? Яач юм? За хийгээд гараа лөө. За тэгээ хийгээд гараа багш та. Түлхэлцэж байна. Гур, зарим багуудын яаж юм нэ? Хоёр ижилсний нэгтэй учраас. Яагаад ижилсний нэгтэй болсон? Хоёрыг нь адилхан юу өрсөн? Арсар. Өрсөн учраас? Хоёулаа ижилсний нэгтэй болоод түлхэлцэж байгаа юм тийм үү? Тэгэхээр энэ таталцж байгаа гэдэг зарим баг таталцж байна уу? Таталцж байна уу? За таталцж байгаа юм бич чи дүүр. Зарим баг таталцж байна яа таталцж байгаа юм? Биш үү та? Хана баг яа таталцж байгаа юм? За хоёулын гин буурсаа болсон уу тийм? Хоёулын гин буурсаа аль нь дуу болохгүй юм чи? Аа зөвшөөрч байна. За за тэгвэл тийм байж ажиллаж байна. За тэгэхээр эндээс туршид хүрээс ямар төгөл гаргаж болох нь вэ? Аа ичигчлэгтэй бис нөхөлцөж болох нэ гэсэн үг байна. За тэгвэл бишээ даваар үүдээ. Сайн байна. Thank you.
авч гин үү? За юу ажиглацсан бэ? Оо сайн байна. Бүтэцч байгаа баг байна уу? За татцаж байна. Яагаад бүтэцсэн? Эсрэг зэрэг. Юу эсрэг зэрэг? Эсрэг зэрэгтэй юу эсрэг юм? Нэм хас айхын нэм хас юм. Айс нь ямар зэрэгтэй байв? За яа. Тэр галгар уутыг бодвол өөр зэрэгтэй болж иж хас нь хийх үйлцэн. Аа татцаад байгаа юм тий. Минус нь доо. Эсрэг юу ч их нэг бүтэн үйлбэр эсрэг зэрэгтэй байсан. Аа эсрэг зэрэгтэй болохоор татцаад байна. За тэгвэл гэлбэр уут маань яагаад өөрөө ингэж татцаад байна? Бүгд нэг зэрэгтэй. За ариун болсон юм чинь. Гэлбэр уут өөрөө ариун бол гэлээс сая. Салаасан гэлбэр уут бол нэг юм. Нэг зэрэгтэй гэхээр аа оо яг ч одоо ингээ бүгд үлбэрээ гүйцээгээд байна шүү дээ. Шоо хэлэх хэрэгтэй нэ. Үлгэрч чинь дараа тий. Тэгэхээр юу ч бүтэн үлбэрээр хэлэх нь үү? Хамта стрит зэрэгтэй болж Янсаа. За. Ямар цэнтэй болохоо? Ашаа жилийн нэг жижиг юм уу эсрэг юм уу? Аа, ижил цэнтэй болохоо? Ижил болохоо нь нэг ижил цэнтэй болохоо. Манай хэлцээ байгаа юм. За. За, сайн байна. За, тэгвэл бид нар нөгөө нэг дөрөвдүгээр туршилтанд дээр байна. Айлсыг гэлруултаа ойртуулхаа таталцал хэлсэн. Тэгвэл та эндээсээ дүгнэлтэд гаргацсан шүү дээ. За юу гэж дүгнэлт гаргасан бэ? Эсрэг зэрэгтэй бие зүйд нь хоорондоо таталцгий байна гэсэн дүгнэлтэд гаргасан. Аа, ижил зэрэгтэй болохоор төцгий байна. Сайн байна. За тэгвэл тэмдэглээд оруулах уу? Ай юу ахмаа.
Ямар хасцсан юм байна? Энэ хоёр яг үлээ талцсан. Талцсан үү? Талцсан үү? Талцсан үү? За. За тэгвэл Nayang, Nam, Harum, Tao, Harum, Nayang, Nick, Nayang, Harum, Nick, Tao, Harum, Nick, Nayang. Тэсн дээр нэрэд тавьсан байгаа үстэй тийм ээ.
баярлалаа. За тэгвэл өнөөдрийн хичээл зөвхөн олдсон та бүхэнд баярлалаа. Одоо хэмнэн даалгавар хийх гэж байна. Тест дээр шигэн дээр орох юм заа яа. Тест шигэн дээр үзэж. Ja, ich habe es noch. Ja, ich habe es noch. Ja, ich habe es noch.